Барилга цэгмийн сайтад хэрхэн шинэ орон сууц үүсгэх вэ? Барилга цэгмийн сайтад шинэ орон сууц үүсгэхийн тулд та өөрийн бүртгэлээрээ нэвтэрч орно. Орон сууц үүсгэхийн өмнө компани үүсгэсэн байх ёстойг анхаарна уу? Хэрэв та бүртгүүлэх болон компани үүсгэж амжаагүй бол бүртгүүлэх, компани үүсгэх талаарх өмнөх видео заавартай танилцсан уу? Шинэ орон сууц үүсгэхийн өмнө Миний бизнес цэсний орон сууцны жагсаалт дээр дарна. Дараа нь шинэ орон сууц хэсэгт орж орон сууцны ангилал болон орон сууцны нэр хэсгүүдийг үнэн зөвөөр бөглөөрэй. Хэрэв таны шинэ орон сууцны захиалга авах хаяг оршин суух хаягнаас өөр бол захиалгын хаяг хэсгийг бөглөөрэй. Шашгууд талбарт орон сууцаа илэрхийлсэн гол түлхүүрүүдийг бичих хэрэгтэй. Таны оруулсан түлхүүрүүдийг хэрэглэгч хайлт хэсэгт бичсэнээр хайлтын илэрцэд гарч ирэх болно. Шинэ орон сууцны зургийг Browse хэсэгт дарж оруулах ба зураг 386 харьцан 200 пиксел хэмжээтэй, нягтаршил сайтай, зургийн харьцаа алдагдаагүй байх ёстойг анхаарна уу? Slider image хэсгийн зураг 1890 харьцан 490 пиксел хэмжээтэй байна. Харин брошюр файл хэсэгт шинэ орон сууцныхаа танилцуулгыг PDF файлаар оруулах боломжтой. Барилгын байршлын үзүүлэлт, гадна орчин болон барилгын онцлог шинж хэсгүүдийг үнэн зөвөөр бөглөх ёстойг анхаарна уу?